Ингэснээр Сэрэнсийн газрын хүчнийхэн нийт нутаг дэвсрийнхээ тэн хагасыг алдаад байгаа юм аа. Палмира хотын төлөх 7 хоног гаруй үргэлжилсэн тулаанд нийтдээ 460 гаруй хүн амиа алдсан гэсэн мэдээ байна. Палмира болон түүний ойр орчмын шорон мөн цэргийн баазууд ч исламын улсын мэдэлд орсон байна. Нэгдсэн үндэсний байгууллага мэдэгдэж байгаагаар Палмира хотын 50 гаруй мянган оршин суугчийн дийлийнх нь лавг пүрэв гаруудад амжиж дөрвсөн байна. Мөн энэ өдрүүдэд Палмира хоттоос Сэрэнсийн газрын цэргүүд ч хотыг орхижээ. Харин үлсэн оршин суугчид хотоос гарах аргагүй байдалтай байгаа. Хотноо одоож хүмүүсийн хүн байгааг тодорхой хэлэх аргагүй юм аа. Мөн хотыг эзэлсэн исламын улсынхан засгийн газрын цэргүүдийг хайж хот даяар нэгчлэг явуулж оршин суугчдыг тэднийг нуухгүй байхыг анхааруулж байна. Исламын улс бүлэглэлийн хотоос олзсон засгийн газрын цэргүүдийг мөн тэднийг нууж байсан энгийн иргэдэгч өчөггүй цацалж байгаа. Одоогоор 17 хүн цацлагдсны 14 нь хотын энгийн иргэд байжээ. Лав гарагт хотын цахилгаан станц сүйтгэгдснээс хот бүхэлдээ гэрэл цахилгаангүй болоод байгаа. Мөн оршин суугчид ундны ус болон хоол хүнсгүй болсны дээр хотын эмнэлгүүд ч сүйтсэн байна. Харин барууны орнууд Палмира хотноч хатуудын гарт ороод байгаа. Энгийн иргэдийн төлөө биш харин хотын түүхийн дурсгалуудад илүүтэй анхаарч санаа зовниж байгааг зарим хүмүүс шүүмжилж байна. Гэхдээ зарим их сурвалжуудын тайлбарлаж байгаагаар эртний түүхт энэ хотноос сэрийн төдийгүй хүн төрлөختний түүх соёлын асар их өв байгааг нэ. Исламын улс бүлэглэл Сир Иракт ислам авсан хот тосхтоос цүйтгдэг бөгөөд энэ үеэр олон тооны дурсгал зүйлсүүд ч сүйтгэгдсэн юм аа. Мөн Палмира хотыг ч ийм хувь заяа хүлээж байх вэ гэж дотоод гадаадын судлаачид соёлын байгууллагууд санаа зовнож байна. Палмира хотноо үүсэт байгаа нөхцөл байдалд би маш их санаа зовж байгаа. Палмирагийн орчмоос цэргээд татж хотын ойр орчимд дайны ажиллагаа явуулахаа зогсоох шаардлагыг бид олонтаа гаргаж байсан. Палмира дэлхийн соёлын өвд бүртгэгдсэн олон зүйлс байгаа. Хэрвээ Палмираг сүйтгэвэл зөвхөн дайны гэмт хэрэг биш, харин хүн төрлөختний хувьд үнэлж барахгүй их гар цохирол гарах болно. Нимрууд хаатраад олсон шиг үйл явдалд автагдахыг хармааргүй байна. Олон улс яг одоо яаралтай хамтран үүнээс сэргийлэх хэрэгтэй. Харамсалтай нь Палмира исламын улс бүлэглэлийн гарт орчихлоо. Энэ бол хүн төрлөختний хувьд хүн гарц. Мэдээж түүхэн дурсгал төвшөө дурсгалын зүйлсийг Палмирагаас зөвшөөрөн аюулгүй газарт авчирсан л да. Гэхдээ зөвшөөрөх боломжгүй олон тооны сүмхийд буш төрөд үлдсэн байгаа. Тэдэнд санаа зовж байна. Бид улс үндэстэн цаашлаад хүн төрлөختний түүхэн дурсгалд эд зүйлсийг хамгаалах гэж өнгөрсөн 4 жил гаруй хугацаанд ганцаараа л тэмцээр ирсэн. Харин одоо тэдгээрийн төлөө олон улс санаа тавих цаг нь болсон. Төний хэлж байгаагаар Палмира хотоос исламын улсыг хүчээр хөөн гаргана гэвэл Палмира хот тулааны талбар болж хотод үлдсэн соёлын үнэт өвөд устгагдах эрсдэлтэй юм аа. Гэхдээ исламын улсыг хөөн гаргахгүйгээр хотдох соёлын дурсгалт эд зүйлсэд битгий гар хүрээч гэж тэдэнтэй тохиролцох нь бас л бүтшгүй юм байна. Өнгөрсөн 4-р сард исламын улсынхан Иракийн 3000 жилийн түүхтэй Нимрууд хотод халдаж түүх соёлын олон чухал эд зүйлс хөшөө дурсгалыг сүтгэсэн. Ард иргэдийн эсэргүүцлийн жигсаалыг цэргийн хүчээр дарснаас эхэлсэн Сирийн иргэний дан энэ жил 4-р жилдээ үргэлжилж байна. Энэ хугацаанд 220 гаруй мянган хүн амиа алдаж, олон сая иргэд орон гэргүй болоод байна.